улсын 2-р төв эмнэлэг дэргэдээ үндэсний оншилгоо эмчилгээний төвтэй болсон байна. За энэ төв ашиглалтанд орсноор эрүүл мэндийн салбарын үйлчилгээ, чанар хүртээмж нэг шатаар ахиж байгаа маа. Монгол улсын ерөнхийлөгч батлах тус төвийн нээлтэнд оролцож үг хэлэхдээ улс орон хөгжихийн тулд ард түмэн ирүүлэх ёстой. Энэ асуудлыг шийдэхэд хувь нэмэр оруулах шин төв байгуулагдаж байгаад баяртай байна гэсэн байна. Энэ төв ашиглалтанд орсноор анхудаа дүр сонжилгооны хосолмол технологи бүхий томограф болон тухайн аппаратанд шаарддаг засвар өгдөг дэмийг үйлдвэрлэн гаргах хүчин чадалтай төхөөрөмжүүдийг ажилуулна. За өөрөөр хэлбэл энэ нь хавдрын онцлогооны маш чухал төхөөрөмж өгөөд хорт хавдрын үсэрхийллийг эртүүд онцлогоос гадна булчирхайлаг эргэтний үйл ажиллагааг онцлох чадамжтай юм байна. Бидний боловсруулсан төслийг тухайн үеийн Монгол Улсын Засгийн газар их хурл соёхон дэмжиж Бүгд найрамдах солонгос улсын Эксим банкнд өргөн байж 2012 оны 5 сарын 17-ны өдөр зээлийн гэрээ байгуулагдсан. Төсөл эхлэх үед Монгол улсын засгийн газар үнэхээр энэ ажилд анхаарал тавьж солонгос улсаас авах засгийн газрын хөнгөлөлттэй 300 саяын зээлийн эхний игнэнд энэ төслийг хэрэгжүүлээч гэсэн хүсэлтийг тавьж өгсөн. Эмчлүүлээд эрүүл болоорой гэсэн ийм одоо бэлгэтлийн үг хэлж гэн тэрийг бас давтаж хэлье. Тэгээд энэхүү нээлттэй ажиллагаанд оролцож байгаа эхнээс нь энэ төслийг эхлүүлээд дуустал оролцсон та бүхэн дахин баяр хүргье. Боловсон хүчний бэлтгэх ажлын хүрээнд 42 эмч мэрэгжилтнийг бүгд найрамдах солон суцад сургалтанд хамруулж мэрэгшүүлжээ. За мөн цөмийн оншилгоо эмчилгээний дасагт шинэ технологи нэвтрж байгаатай холбогдуулан өндөр төвшний 10 эмч мэрэгжилтнийг 6 сараас 1 жилийн хугацаатай сургалтанд хамруулсан байна. За мөн дотооддоо ажлын байран дээрх 12 удаагийн сургалтанд 110 эмч мэрэгжилтэн инженер техникийн ажилтнуудыг сургасан гэлээ. Дэлхийн төвшөнд нийцсэн мөн дэлхийн төвшөнд ажиллаж чадах ийм боловсон хүчинтэй үндэсний оншилгоо эмчилгээний төв энэ нарлаг сайхан өдөр ард иргэдийнхээ өмнө үүд хаалгаа нээж байна. 2 дугаар эмнэлгийнхнийгаа ард иргэдтэй үндэсний хэмжээнд бүх хүнд үүд хаалгаа нээлттэй байж чанартай, шуурхай, ёсоотой эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлнэ гэдэгт гүнэ итгэж байна. Бүх хүнд баяр хүргэж байна. Үнэхээр үндэсний оншилгоо эмчилгээний төв бол олон хүний амьнасыг аврах ийм сайхан бүтээн байгуулалт, ийм сайхан сургууль болж байгаа гэдэгт бүрэн итгэлтэй байна. Дээр нь бол Монгол Солонгосын ард түмний найрамдлыг бэлэг тэмдэг болсон ийм сайхан онцлогоо эмчилгээний төв үүд хаалгаа нээж байна. Үндэсний онцлогоо эмчилгээний төвийн байрлал 5 давхар хэдийч 9 давхар энгийн байрлалтай дүүцгүүж талбай хэмжээтэй халдварын эрсдлийг бууруулах агаар сэргэлтийн хамгийн сүүлийн үеийн технологиг суурилуулсан байна. За мөн олон улсын өдөр дэмжийн дагуу хамгаалтын систем мэдрэгч агаарын даралт тохируулагч суурилуулжээ.